За явъя. Өглөө болгон дандаа шинэ. Шинэ өглөө, шинэ хөрмийн өглөө. Шинэ хүслийн өглөө, шинэ авчрах дэлхийн өглөө. Нарны алтан цацраг шинэхэн навчин унсан шүдэр шинэхэн найз нөхдийн бодол шинэхэн нам өглөө дандаа шинэ. Шинэ хайр өглөө, шинэ хөрмийн өглөө. Шинэ хүслийн өглөө, шинэ авчрах дэлхийн өглөө. Унших номын хуудас шинэхэн мянгат түүний аялал шинэхэн багачууд бидний яриа шинэхэн баяр өглөө дандаа шинэ. Шинэ хайр өглөө, шинэ хөрмийн өглөө. Шинэ хүслийн өглөө. За, бүгдээрээ яваарай. Ингээд захмахын гаргах. Цас орж штэ, ямар гоё. Цас яагаад орж байгаа? Юу яагаад гэвэл хүйтэн болоод. Зүйтэй, хүйтэн болоод цас ордог. Цас маань ямар өнгөтэй вэ? Цагаан. Цувууны За, одоо ажиглаарай, хүүхдүүдээ. Багшаа, гэнэт нэг цувууны өрөө. Харин одоо өөрсдөө маш сайн ажигла. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу вэ? Энэ юу вэ? За, багшийгаа дагаад яваарай, хүүхдүүдээ. За, хүүхдүүдээ, наашаа хараарай. Хүүхдүүдээ, нааш. Энэ ямар өнгөтэй мод вэ? Өөр юу цагаан билээ? Бас цагаан. За, тэгвэл энэ модыг ямар мод гэдэг юм бол оо? Мэдэх үү? Мэдэхгүй. За, мэддэг нь хэлээрэй багшдаа. Мэдэх үү? Мэдэхгүй. За, энийг хус мод гэдэг. байгаа юм. Хус мод. Одоо хус мод маань цагаан холтостой. Энийг холтос гэдэг байх нь юм. Хүүхдүүдээ. За юм биш мод бас. За, багшийгаа дагаад тойроод гоё тойрог болоод зогсоо. Нааш хүүхдүүдээ хурдаарай гоё тойрог болъё. Том тойрог болоорой. Хүүгээрэй. За, том тойрог болоорой хүүхдүүдээ. Том тойрог болоорой. Хөтлөнө штэ, тийм ээ. Та нар том шаар үлээхээр шаар маань том болдог, тийм үү? За. Хоёулаа үлдээгээ. Хөтлөөрэй. Энэрэлт намсраа. За, болсон. За, бүгд гараа хажуудаа аваарай. За, та нар сая юу ажигласан бэ хүүхдүүд ээ? Мод. Мод. Өөр. Цаас. Цаас. Өөр юу ажигласан? Шувууны үүр. Өө зүтгэл тэн дээр байгаа шувууны үүр юм шүү дээ. За, одоо багш руугаа хар даа багшийн малгайн дээр малгай ямар өнгөтэй болчихсон? Хаа. За, малгайн дээр юу орсон бэ? Цас. Цас. Та нарын малгайн дээр бас ингэж цас тогтож байгаа болов уу? Тогтож байгаа. Тогтож байгаа шүү дээ, тийм ээ. Ямар мундаг хүүхдүүд вэ? За, тэгвэл одоо багш нь өвлийн тухай товчхон мэдээлэл өгье, тэгэх үү? За, цас орохоор яах вэ? Гадаа хүйтэрдэг, тийм ээ? За, энэ юугаар хучигдсан байна газар дэлхий? Цасаар. За, цасаар хучигдаж ямар өнгөтэй болсон бэ? Цагаан. Цагаан өнгөтэй болсон биз дээ. За, хүйтрэхээс гадна мод маань яах вэ? Нүцгэрдэг байх нь, навчин унадаг. Цас орохоор бас бид нар яах вэ? Цэвэр агаараар амьсгалдаг, тийм үү? Тийм. За, ёстой мундаг хүүхдүүд. За, цас бариад үз дээ. Ямар вэ? Хөвсгөр байна. Тийм ээ? Ямар өнгөтэй вэ? Цагаан өнгөтэй ш. Бүгдээрээ дээшээ шидээд үзээрэй. За, яаж вэ? Бужигнаж байна, тийм үү? За, энэ цасаа ахиад нэг шидээд үз дээ. За, яаж? Ширхэг ширхгээрээ доошоо бууж байна, тийм ээ? Одоо бүгдээрээ нэг. Хөөе, анхаараарай хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ хойшоо нэг үсрээрэй. Зөөлөн. За, доор нь юу гарсан бэ? Мөр. Юуны мөр гарсан? Хөлний. Хөлний мөр гарсан биз дээ. Хөл гутлын мөр гарсан байна, тийм ээ? За, энэ гутлын мөр дахиад нэг үсэр дээ. Жижиг яг мөр гардаг, тийм үү? Тийм. Том жижиг гарч байгаа. Та нар багш шиг том үлдээ. Энэ төлөв энийг яг нь удаан Улаараа хэмжээгээрээ том жижиг мөр гарна, тийм үү? За, бас хүний гутлын мөр гардаг шиг та нар энэ ойд бас өөр юу юу байдаг гэсэн? Энгэр дээрх зураг хараарай бүгдээрээ. Үнэг байдаг бас. Үнэг баавгай тэгээд чоно туулай. Аа, тийм. Туулай. Шувуу. За. Үнэг ойд хараа үнэг, туулай, чоно гэсэн амьтад байдаг байх нь, тийм ээ? Та нар дээшээ ахиад нэг хар даа. Модон дээр юу тогтцсон бэ хүүхдүүд ээ? Цас. Цас. Цасаар яасан гэх вэ? Хучигдсан байж тээ. Газар дэлхий мод маань цасаар хучигдсан байна, тийм үү? За, хучигдана гэдэг маань цас яах вэ? Газрыг бүрхэн унахыг цасаар хучигдах гэдгийг. За юу? За. За, одоо бүгдээрээ одоо багшийг маш анхааралтай сайн харна шүү. Энэ ямар амьтан бэ? Туулай. Туулай яаж үсэрдэг? Ингээд Чигээрээ үсрэх үү? Үгүй. Үгүй. Хоёр тийшээ солбиж үсэрдэг, тийм ээ? Тийм. За, одоо бүгдээрээ тэгвэл туулайны мөрийг гаргая. Туулай хэдэн хөлтэй вэ? Хоёр. Хоёр хөлтэй юм уу? Хоёр. Хоёр. Дөрөв. За, хоёр гэж байгаа нь гараа өргөдөө. Туулай хэдэн хөлтэй юм хүүхдүүд ээ? Дөрөв. Хоёр юм уу, дөрөв юм уу? Дөрөв. Дөрвөн хөлтэй штэ. За, тэгвэл туулайны арын хоёр хөл урт. Урд талын хоёр хөл богино байдаг байх нь за юу. За. За, тэгвэл одоо бүгдээрээ туулайны мөрийг гаргана. Яаж гаргах вэ? Багшийгаа эхлээд анхааралтай ажиглана за юу. За, туулайны урд талын хоёр мөрийг гаргахдаа гараа атгаад атгасан чигтээ доош тавилаа. Хонхойсон уу энд? За, туулай хэдэн хуруутай? Дөрөв. Дөрвөн хуруутай. Хуруугаараа мөрөө гаргана. Байж одоо арын нь том мөрийг гаргая, тийм ээ. Арын нь хоёр хөлний мөрийг гаргахдаа эрхийн хуруугаа яах вэ? Нуу. Дотогшоо нуuna, тийм ээ? Нуугаад дарлаа. За, тэгээд хуруугаараа яах вэ? Дөрвөн хуруугаараа мөрөө гаргана, тийм ээ? За, ингээд туулайны мөр гаргах нь шүү дээ. За, бүгдээрээ ийшээ явъя. Багшийнхаа араас яваарай. За, одоо бүгдээрээ туулайны мөр гаргаж тоглоё хүүхдүүдээ. Багшийгаа дагаа яваарай. За, хэн олон туулайны мөр гаргаж байна? Би биенээ түгшихгүй. Би биенээ түгшихгүй. Хол хол зөндөө талаа дүүрэн цагаан цас байгаа учраас тэр газар тэр цасан дээр очиад зарим нь бас гаргаж болно, тийм ээ? Тийм. За, хүүхдүүдээ энд бас гоё байна шүү дээ. Энэ туулайны мөрийг гаргая даа энд. За, ямар гоё. За, хэн гоё туулайны мөр гаргаж байна? Одоо багш нь харъя. Зүйтэй ямар гоё. Боногороо. Энэ ямар амьтан бэ? Шувуу мөн үү? За, тэгвэл цасан дээр бүгдээрээ шувууны мөр гаргаж тоглох уу? За, наашаа анхаараарай. Багшийгаа хараарай. За, шувууны мөрийг гаргахдаа хөлийнхөө өлмийг нийлүүлээд хэсгийг салгана. За, багш нь үзүүлнэ. За, том тойрог болчих. Том тойрог болчих. Багш нь үзүүлээ. Тэгэхгүй бол багшийгээ ингээд тойрчихоор багш нь үсэрч чадахгүй болчихно, тийм ээ. За, шувууны мөрийг гаргахдаа хөлөө салгахгүйгээр үсэрнэ. Гарч гинэ үү? Гарч байна. За, ингээ бүгдээрээ үсрэн шиг. Өө, ямар хурдан явж байна. За, шувууныхаа мөрийг гаргая. Гарахдаа унаваа хүүхдүүдээ зөөлөн бие биенээ түлхэхгүй, тийм ээ? Хөлийн өлмийг үсгийг яана гэсэн. Үсгийг нийлүүлээ яваарай. За, үсрээрэй. Шувууны мөр гаргая. Өө, зүйтэй мундаг явж штэ. Ямар гоё юм. Өө, ямар гоё юм. Өөрөө. За, хүүхдүүдээ анхаараарай. Багшийг ахиад тойроорой. Нааш. Ямар амьтдын мөр гаргаж тоглосон? Туулай. Туулай. Өөр. Шувуу. Өөр. Хэний мөр гарсан өөр? Хүний мөр гарсан штэ, тий? Ямар мундаг юм, Тэмүүлэн мундаг байж штэ. За, тэгвэл энэ мөр яагаад гарсан юм? Цасан дээр яагаад мөр гараад байгаа юм? Яагаад гэвэл нөгөө нэг хүн гიშгээд. Хүн гიშгэхээр гарна. Харин яагаад гიშгэхээр гараад байгаа юм? Нөгөө нэг цастай болохоор цас ямар гэсэн? Цагаан. Цагаан хөвсгөр болохоор, тийм ээ? Хөвсгөр учраас хүн гიშгэхээр мөр гарсан юм шүү дээ, тийм ээ? За, одоо наашаа багш руугаа ахиад нэг анхаараарай хүүхдүүдээ. За, бид нар ингээ сая байгальдаа ирээд байгалаа яасан билээ? Яасан? Байгалаа яасан билээ? Ажигласан, зүйтэй. За, байгалаа ажигласан, амьтны мөр хийж тоглосон юм чинь одоо бүгдээрээ жоохон хөдөлмөр хийх үү? За, тэгээ бүгдээрээ хөдөлмөртөө оръё одоо. За, өөр өөрийнхөө өмссөн хувцсны амьтдыг ажиглаарай хүүхдүүдээ. За. Ямар амьтан бэ? Миний үнэг байна. Миний үнэг. Ямар гоё юм. Чод байна, үнэг байна, туулай байна. Миний миний үнэг байна. Миний туулай. Тэр ямар гоё ийм амьтан байдаг байх юм шүү. Бас ямар амьтан байдаг гэсэн түрүүн? Баавгай. Баавгай. Ямар амьтан гэлээ чи? Баавгай. Нөгөө чоно. Чоно өөр. Үнэг. Тэгээд анааш туулай. Туулай өөр. Анааш. Анааш. Самар иддэг ямар амьтан мэдээ? Туулай. Хэрэм бас байдаг байх нь шүү. Хэрэм. Хэрэм бас байдаг. Баавгай болохоор өвөл болохоор яадаг билээ? Өвөл Үүрэн доороо яадаг? Daардгүй. Daarаад үүрэн доороо яадаг харин? Унтдаг буюу ичдэг, тийм үү? За, одоо хүүхдүүдээ ингэнэ. Энгэр дээрх зургаа харчихсан, тийм ээ? За, одоо багшийнхаа дохиог анхааралтай сонсоно шүү. Чоно багийнхан багшийнхаа энэ баруун гар тал дээрээ чоно багийн чоно баг хурлаарай, чоно баг шүү, үнэг баг биш. Чоно баг гэсэн энгэр дээрх зургаа хараарай гэсэн шүү дээ багш. За, чоно багийн ар араасаа чоно багийн хүүхдүүд ар араасаа. Нааш энэ Миний чоно. Чоно багийнхан зогсоорой. Ямар мундаг юм. Чоно багийн хүүхдүүд багшийн баруун. гарах юм уу? За, дараагийнх нь анхааралтай сонсоорой, хүүхдүүдээ. Үнэг багийнхан багшийнхаа энэ зүүн гар талд. За, үнэг баг. За, ар араасаа нэг юу цуваа болоод. За, зогсоорой. За, гуравдугаар баг Туулай баг багшийнхаа энэ үнэг багийн хажуу дээрээ зогсоорой. Өө, ямар мундаг юм. За. За, бие биентэйгээ яах вэ? Зайтай зогсно, тийм ээ? Иш, цаашаа, цаашаа. За, анхаар. Одоо багаараа уралдаж хөдөлмөр хий. Тэгэх үү? Хэний баг түрүүлж ирсэн тэр багийг би дараа өөр нэг тоглоомоор тоглуулна. За, үнэг баг даалгавраа маш сайн анхааралтай сонсно. Үнэг баг за тэнд байгаа сагсыг аваад, сагс хүрц хоёрыг аваад цас яах вэ? Савандаа хийгээд тэнд байгаа модны ёроол очиж булна. Яагаад тэр модны ёроолыг овоож булж байгаа? Тэрийг тогоо гэдэг байх юм. Одоо энэ модны энэ ёроол энэ хэсгийг тогоо гэдэг заа юу. Энэ тогоонд тэр цасаа аваачиж дарна. Зөөж аваачаад дарна. Яагаад ингэж байгаа, хүүхдүүд ээ? Яагаад гэвэл энэ мод маань дулаахаар энэ чийгээ аваад маш хурдан гоё ургадаг байх нь заа юу. За, нэгдүгээр баг даалгавраа ойлгосон уу? За, үнэг баг тэнд байгаа сагсыг аваад боргоцой түүгээд хийн. Боргоцойгоо аваад бүгдээрээ ангидаа очиж төрөл бүрийн амьтан хийн заа юу. Туулай бага. Энэ газар унсан мөчөр гишүүг, мөчөр гишүү гэж мэдэх үү? Мэднэ. Энэ гүгрээд унтсан ийм мөчөр гишүүг яах вэ? Түүж авчираад энэ модны ёроолд овоолно. Яаж байгаа юм? А? Яагаад тэгж байгаа билээ? За, энэ хугарчихсан учраас бид нар ангидаа аваачиж өвлийн мод ангидаа хийх үү? Яагаад яаж өвлийн мод болгох вэ бүгдээрээ? Бод доо. Нөгөө нэг энэ нь зашуу яагаад энэ нь болохоор Харин өнгө нь ямар идэг лээ өвлийн модны өнгө? Цагаан. Цагаан. Тэгэхээр бүгдээрээ хөвөнгөөр ороогоод гоё ангидаа мод хийх үү? Өвлийн мод хий. За, даалгавраа ойлгосон, тийм ээ? Ойлгосон. За, нэгдүгээр баг сагс руугаа гүйгээрэй. Цасны сагс руугаа гүйгээ. За, хоёрдугаар баг боргоцой түүх сагс руугаа гүйгээрэй. Гуравдугаар баг гишүү рүүгээ гүйгээрэй. Хугарсан мод гишүүгээ гүйгээд. За, наадахаа энд тавьчих. Аа, энд тавиарай. Хугарсан гишүү. Гүйгээрэй, тэр дээш яваарай. Боргоцой түүх нь нааш энэ тийшээ. Боргоцой гишүү хугарсан гишүү. Өө, ямар за уршаа уршаа камер. За, боргоцой түүсэн. Боргоцой түүсэн багийнхан энэ дээрээ жагсаарай. За, цасаараа энэ модныхоо ёроолыг гөчнө штэ бүгдээрээ. За, гүчээр асгаарай асгаар үгүй шууд ингэ асгаж байна. За юу. Би яах вэ? Гараараа сайн ингэ тарч өгнө штэ. За, тараарай. Дахиад дахиад Тий. За, тараарай. За, өөрөө тар сайн тар. За, дүүрэгч нь гоё ингэ зогсчих гэсэн. Хэний баг түрүүлсэн бэ? За. Энд аваад байна уу? За, түүсэн гишүүгээ тэнд тавина штэ миний хөө. Энэ нөгөө нэг. За, зогсоорой. Хөдөлмөрөө дуусгая. Хэний баг түрүүлсэн бэ? Та нар юу гэж бодож байна? Үнэгийн баг. Үнэгийн баг түрүүлсэн үү? Ямар мундаг юм. За, үнэг багтаа бүгдээрээ баяр хүргэе. Одоо бүгдээрээ хөдөлмөрөө хийсэн юм чинь нэг хөөрхөн бяцхан тоглоом тоглоё тэгэх үү? Тэгээ. За, сакснуудаа хажуудаа тавьчих. Тэр сакс руу хийчих. Авч явна штэ одоо. Ийшээ ич. Ийшээ ич. Энэрэл намсраа. За, ийшээ ич. За тэгээ бариад хажуудаа ингэж тавьчих гэсэн тийм ээ. За, хажуудаа сакснуудаа тавиарай хүүхдүүд ээ. Маш анхааралтай. Одоо багш нь нэг тоглоом тоглуулна. Анхаарч байгаа хүүхэд байна уу? Бай. Ямар мундаг юм. За, багш нь та нарт нэг тоглоом тоглуулахаар бэлтжсэн байгаа. Юу гэхээр багш нь цасан доор төрөл бүрийн зүйл нуусан. Та нар олж чадах уу? Чадна. За, тэгвэл тэр нуусан зүйлийг багшдаа авчирч өгнө. Тэрнээс өмнө бүгдээрээ нэг даалгаврыг анхааралтай гүйцэтгэнэ. Багш нь тэнд улаан дарцаг тавьсан байгаа заа юу. Тэр доор янз бүрийн хэв хийцэн байгаа. Тэрийг багшдаа эхлээд авчирч өгнө. Хэн олон юм цуглуулах нь вэ? За юу. Цасан доор нуусан зүйлийг хэн олон цуглуулж авчрах нь вэ? За, гүйгээрэй. Багш нартаа эхлээд гүйгээд аваад ирээрэй. Нуусан зүйлийг одоод ирээрэй. За, нуусан зүйлийг одоод ирээрэй. Юу нуусан бэ хүүхдүүд ээ? Юу вэ? За, багшдаа гүйгээд хүрээд ир. Олсон хүүхдүүд нь наашаа гүйгээд хүрээд ир. Нуусан зүйлээ ажиглаарай юу вэ? Нуусан зүйл нь юу вэ? Юу вэ? Цасан дээр юу нуусан бэ? Оо, ямар мундаг. Үнэг багийнхан ямар олныг авчирч байна. Ёстой мундаг байж штэ. Барь өөрөө бариад тасч байна. Хэн олон гоё зүйл олсон бэ? Багшаа би одоо За, илүү. Нааша гүйгээрэй. Наадах чинь миний гээд өгсөн. За, бариад зогсож байна. Наашир. Багшдаа ирээрэй. Нуусан зүйлийг олсон хүүхдүүд багш руугаа гүйгээрэй. Энэ юм. Юу юм наа чи? Юу юм? А? Юу вэ? Энэ юу вэ? Од. Од. Ерөнхий нэр нь юу юм? Энэ юу юм? А? Энийг яадаг юм? Усан онгоц. Энийг яадаг юм? Энэ усан онгоцыг яах ёстой лээ? Юунд зүүх юм? Хүзүүн. Хүзүүнд үү? Тийм. Хүзүүнд зүүдэг юм уу? Үгүй. Энэ юу юм? Модон. Яа, юунд зүүх юм тэгээд? Модон. Модонд зүүж чимэглэх нь биш үү? За, хүүхдүүд ээ, наашаа ирээрэй. Чоно багийнхан, Туулай багийнхан. За. Барьж одоо багш нь дараагийн даалгаврыг өгнө. За, дээшээ олсон тоглоомоо дээшээ өргөдөө бүгдээрээ. За, энэ Туулай багийнхан, Үнэг багийнхан маш сайн түүсэн биш. Чоно багийнхан хаана байна? Чоно багийнхан тоглоом олсон юм уу? Өө, Чоно баг нэг л тоглоомтой биш. За, одоо энэ олсон тоглоомоороо бид нар яах вэ? Олсон тоглоомоороо модоо чимэглэнэ. За, энэ модонд Үнэг багийн мод байна. Үнэг багийнхан энэ модон дээр очиж тоглоомоо өлгөнө. Өлгөхдөө модыг хугалахгүй. Хугалвал дахиж ургах уу? Ургахгүй. Ургахгүй штэ. Тэгэхээр зөөлөн очиж өлгөх нь. Тийм үү? За, Үнэг багийнхан үнэг модон дээр, үнэг наасан модон дээр. Чоно багийнхан чонын дүрс наасан модон дээр. Чоно багийнхан наашаа яваарай. Туулай багийнхан туулайны дүрс наасан модон дээр тоглоомоо өлгөнө. Туулай багийнхан Үнэг баг тэнд биш шүү дээ. Тэнд бай. Чоно багийнхан Яваарай. Очоод өлгөөрэй. За, зөөлөн өлгөнө тийм ээ. Тийм. Энэ юуны мод вэ хүүхдүүд ээ? А энэ ямар жимс вэ энэ? Энэ ямар мод вэ? Мойл жимс ургачихсан биш тий? Тэгэхээр энэ монс мод заа юу? Монс модонд бүгдээрээ тоглоомоо өлгөчихье. За, өлгөөрэй. Биш очоод энд нь өлг. Өлгөхдөө зөөлөн өлгөнө шүү. Хугарвал яах вэ? Ахиж жимс ургахгүй, мод нь ургахгүй тийм ээ? За, багш нь туслах уу? Багшаа, би бас нэгийг олсон эндээс. Чи хүч надад наадад дээр наадад. Ой! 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 Надад штэ. Багшаа, би олчлоо. Багшаа. Гоё байна уу? Ой. Тэгвэл бүгдээрээ бас цэцэрлэгийнхээ хашаанд байгаа модыг ингэж чимэглэж болох уу? Болох нь байна штэ. Тийм ээ, хүүхдүүд ээ. Мөсөөр хийсэн энэ ямар хэлбэртэй тоглоом бэ? Шувуу. Энэ ямар хэлбэртэй тоглоом бэ? Усан онгоц. Зүйтэй. Ингээд төрөл бүрийн хэвэнд оруулж бүгдээрээ тоглож болох нь тийм үү, хүүхдүүд ээ? За, наашаа анхаартай хүүхдүүд ээ, энд ямар жимс вэ? Мойл жимс байна штэ. Та нэг үлэгч. За, хүй, мод руу хамаагүй ойртоод тугарна тийм ээ. За, наашаа энэ юугаар хийсэн тоглоом гэсэн? Буудай багийнхаа онц байна. За, энэ ямар жимс гэсэн? Мойл жимс. Мойл жимс ямар модонд ургадаг? Манас. За, хэлээрэй. Манас. Манас. Аа, зүйтэй хүүхдүүд ээ. Өнөөдрийн аяллаараа бид нар тоглоом тоглосон тийм үү? За, бүгдээрээ наашаа тойрог болоорой. Багшаа, энэ зураг онгоцоо. Наашаа тойрог болоорой. Тойрог болоорой хүүхдүүд ээ. За, багш руугаа яваарай. Зөөлөн буушуу. Зөөлөн буушуу. Ямар мундаг юм. Мойл жимсийг авч болохгүй тийм ээ. Яатсан байгаа билээ? Хүлдсэн. Хүлдсэн байгаа штэ. Мойл жимснийхаа модноос холуур зогсоорой. Хойш хугарна штэ. Хугарчвал дараа чинь мойл ургах уу? Ургахгүй. За, бид нар сая ямар жимсийг модыг чимэглэсэн билээ? Ямар модыг чимэглэсэн? Манас зүйтэй мундаг. Манас гэдэг нэг модны нэрийг бүгдээрээ цээжлээд авлаа, тийм ээ? За, тэгвэл Манас модыг бид нар юугаар чимэглэсэн? Мөсөөр хийсэн. Мөсөөр юу хийсэн? Тоглоом. Тоглоом хийсэн шүү дээ. Ямар тоглоом хийсэн? Янз бүрийн. Янз бүрийн дүрстэй, хэлбэр дүрстэй тоглоом хийж чимэглэсэн, тийм үү? За, тэгвэл энэ мод бид нарт баярлж байгаа болов уу? Баярлж. За, тэгвэл мод бид нарт баярлж байгаа. Та нар байгальдаа баярлж байна уу? Баярлж байна. Та нарыг ирсэн ийм гоё юу орсон бэлээ? Цас. Цас орсон шүү дээ. Байгаль баярлаад яасан? Та нарыг гоё цасан ширхгээрээ хүлээж авч байна, тийм үү? Тийм. За, тэгвэл багш нь ч гэсэн та нартаа маш их баярлалаа. Бүгдээрээ сайхан зугаалцгаалаа. Энэ аялал таалагдсан уу? Таалагдсан. За, тэгвэл бид нар анх ирээд яасан? Юу ажигласан? Юу ажигласан? Хуулаа. Юу ажигласан билээ энэ ойд ирээд? Мод. Мод. Өөр юу хийсэн? Шувууны өр. Шувууны өр хийсэн тийм үү? Дараа нь юу хийсэн бид нар? Хоёр шувууны өр хийсэн. Зүйтэй мундаг. За. Нэг нь тэрээ од. За, тэгээд дараа нь юу хийсэн? Ямар хөдөлмөр хийсэн бид нар? А? Ямар хөдөлмөр хийсэн билээ? Цасаар. Цасаар яасан? Цасаар яасан? А? Дээшээ хөөрч. Дээшээ. Дээшээ шидэж. Тоглосон тийм үү? За, цасан дээр юуны мөр гаргасан? Шувууны. Шувууны мөр гаргасан. Сүүлд нь юу чимэглэсэн билээ? Мод. Мод чимэглэсэн. За, өнөөдрийн аялал маш гоё боллоо, тийм ээ? Бүх хүүхдүүдэд баярлалаа.